Энэ 7 хоногийн сайдын цаг уулзалтанд гадаад хэргийн сайд пүрэвсэрэн оролцож тус яамнаас хийж хэрэгжүүлж байгаа ажил болон Монгол улсын гадаад бодлогын талаар дэлгэрэнгүй танилцуулж мэдээлэл өглөө. Монгол улсын гадаад бодлого урт удаан хугацаанд тогтвортой нэг цонхных байх бодлогыг хэрэгжүүлэх үүднээс хуульчлахаар зорж ажиллаж байгаа юм. Мөн төрийн нарийн мэргэжлийн ажилтнуудыг сонгоход анхаарч гадаад хэргийн яамд ажилтан сонгон шалгаруулах журмыг шинжилжээ. Түүнчлэн өнгөрсөн хугацаанд гадаад харилцаанд багагүй ахиц дэвсэл гарсныг онцоллоо. Маш том олон улсын хэмжээнд бол одоо Монгол улсын нэр хүнд ямар байна вэ гэдгийг үзүүлсэн. За манай дипломат арга хэмжээний бас одоо нэг тийм үр дүн болсон ийм юм бол одоо нэгдсэн улсын байгууллагын хүний эрхийн сонгуульд Монгол улс анхудаа сонгогдсон асуудал байгаа. За мэдээж сүүлийн 1 жил хугацаанд бол би энэ одоо кампэйнийг тэргүүлж явуулаа. Өмнө нь бол одоо өмнөх сайдын үед бол бас нэрээ дэвшүүлээд ингээд бас зоригтой хандаад манайх бол бас нэлээд юм зориггүй байсан гадаад бодлогын юмнууд дээр бол одоо ингээд харахад Казахстан улс, Кыргызстан гэдэг одоо 91 онд шинээр тусгаад авсан улсууд шүү. Битлийн өнгөрсөн хугацаанд нийслэлийн улсын байгууллагын аюулын зөвлөл гэж юмд ажиллаад үзсэн хүний эрхийн сонгуульд 1-2 удаа сонгогдсон гэж байж байгаа байхгүй. Гэтэл тусгаар тогтносон агуу түүхтэй Монгол маань 61 оноос хойш нэгдсэн улсны гишүүн нийслэлийн улсын байгууллагын гишүүн явуулсан мөртлөө нийслэлийн улсын байгууллагын нэг ч том сонгуульд бол одоо зориулж нэрээ дэвшүүлээ. Хайгаад байдаг юм одоо яадаг юм ямар юм бэ? Хүн хүч одоо тийм ч бас бол энэ арц намын зүгээс бас одоо 12 зоригтой нэрээ дэвшүүлсэн. За мэдээж энд бол бас бэлтгэл ажил хэрэгтэй. Өмнөх сайд маань бол энэ бэлтгээд хангалттай хэмжээнд хийж өгсөн. Энийний дагуу бид нар бол бас одоо ингээд сонгуулаа хийгээд явхад бол групп байсан. Бид нар Азийн групп, Аз номхон далайн групп гэж байдаг. Тэр группт бол одоо хамгийн тэргүүлэх одоо олон улсын саналыг авсан. 192 орноос 172 орн Монгол улсын төлөө санал өгсөн. Тэгэхээр энэ нь бол одоо Монгол улсын өнөөдрийн олон улсын яар байгаа нэр хүндийн маш том үзүүлэлт болсон. 2016 оны 7 сард Монгол улсад АСИМ-ийн уулзалтыг зохион байгуулна. Өндөр дээд хэмжээний уулзалтыг эх орондоо амжилттай нэр төртөө зохион байгуулахад анхаарлаа хандуулж бэлтгэл ажлууд хийгдэж байгаа. Ялангуяа дэлхийн нөлөө бүхий улс орнуудын удирдлагууд оролцох учраас аюулгүй байдал хэрхэн яаж ханган ажиллаж байгаа талаар асууж тодруулах зүйл их гарч байгаа юм байна. Энэ хүрээнд манай улс визгүй зөрчдөг 42 орныг визтэй болгохоор болжээ. Визгүй зорчих хугацаа нь 2 жилийн хугацаатай байсан бөгөөд сунгахгүй гэдгээ тухайн улсуудад аль биесээр мэдгдсэн байна. Тэр одоо мэдээж 50 сайхан юм орон. Гэхдээ бол 50 гээд одоо цалганы хазаа сууж болохгүй л дээ. Түншүүд мэн ч хүртэл хийж байгаа. Манай лидер, манай ерөнхийлөгч дараа жил танаад очин шүү. Танах аюулгүй байдлыг хангах асуудлаар ямар ажиллагаа одооноос авч хэрэгжүүлж байна вэ гэж одооноос асууж байгаа. Тийм ч учраас бид нар бол өмнө засгийн газраас 2 жилийн өмнө зарласан байсан. 42 орныг бол одоо визгүй ингэж програм засгийн газраас зарласан. Тэрнийг бол одоо 2 жилийн дуусгаар болсон бид нар бол тэрнийг цааш нь үргэлжлүүлэхгүй эргээд бол визтэй болгоё гэж. Тэрний үндэс нь бол мэдээж тэр аюулгүй байдлын асуудал байж гин. За хоёрдугаарт нь бол бас нэг гол үндэс нь бол бидний тэдгээр орнуудад бол бас бид нар визгүй болгочлоо. За одоо Англи, Франц гэл бүгдөө визгүй болсон шүү дээ. Эргээд манай иргэдэд тэдгээр орнуудад зорчиход хөнгөлт үзүүлэх ийм асуудлыг тавьсан юм. Харамсалтай нь бол ахиц дэвшил гарсангүй. Ихэнх орнууд нь одоо манай нэг талаар одоо сайн сэтгэлийн үүднээс хийсэн тийм юмнууд дээр бол хариу бариагүй. Тийм учраас бид нар хугацаатай дараалал тэр хөтөлбөрөө бол дуусгасан. Дээрээс нь бол Турк улс бас одоо хоёр талтай визгүй байсан. Тэнийг мөн 1 сарын 1-ээс эхлээд бол визтэй болгож байгаа. Ер нь бол сүүлийн жилүүдийн аялал жуулчлалын тооноос харахад бол визтэй болгоод визгүй болгоод жуулчдын доод хөдөлгөөний их өсдөг юм байна. Эдийн засаг хүндрэлтэй байгаа энэ үед гадаад томилтыг аль болох бага байлгах тал дээр шаш шатанд анхаарч байгаа. Хуулийн дагуу шилэн дансыг тус яам хөдөлдөг. Харин гадаад хэргийн яам бол төрийн тусгай алба. Тиймээс цаашдаа шилэн дансыг байнга хөдлөж нээлттэй байх нь зөв үү буруу юу гэдэг дээр ярилцаж шийдэх асуудал бий гэж үзэж байна.